Hi guys. Hi. Шинэ влогоор уулзчихъя. Шинэ өдрийн мэд төргий. Тэгээ өнөөдрийн влог болохоор гоё онцгой гоё аа тий. Тэгээд өнөөдрийг бүтээр зөвхөн өөрсөндөө зориулна. Гоё дейт хийн. Тэгээд болцоо хийн хамт. Харин тэгээд хамт бэлтцгээ хамт агараа. Тэгээд одоо бид хоёр ер нь болзонд гарахтаа бэлтэх гэж байна. За тэгээд бэлтцгээ. Ийм цамц өмсөн юм ноосон. Тэгээд гадаа сэрүүн байгаа учраас гадуур нь пижак өмсөд. Тэгээд яг орой хоолн дээр гоё түүфл өмсөн. Гэтэ одоо би тэр нэг зургийн арт дээр зураг зурчихсан. Эвтэйхэн бүтэн өмсчлөө. Зураг зурхад баг 2-3 цаг болдог гэсэн. Тэгээд дайны явц ярц. За беби. Зүмэри үү тэгэл цангаа цаан цамц. Хослол. Тэгээд шинэ бүтэл авсан. За тэгээд одоо арт дээр рүү гаявч зураг зурая. Let's go. За тэгээд яг нэг юм амартах гэж байна. Мэдээж өнөр. Өнөр бол чухал гэдгийг бол би маш их дамжуулж хилдэг. За тэгээд шинэ өнөртөө бас өнөөдөр цацъя да. Mr. Burberry. Ой нэртэй юм билий. Өнөртөө бас цацх нь ер нь бол За би ер нь өнөртөөсөө ер нь их талаар сайн мэдгүй л тэгтээ яг өөрийнхөө хэмжээнд үрдсэн гармийнхаа хоёр тал руу ингээд цацчих тээ. Тэгээд энэ чинь ингээд хүнтэй гар барих марх ч юм одоо гэдэл гараа уучлахгүй тэгтээ ам гоё юм шддэг. Тэгээд хүзүүнийхээ ийшээ нэг нэг. Тэгээд дагц руугаа нэг цацчих тээ. Яагаад гэх юм бол би одоо хүний хажуугаар зөрөн тийм үү. Тэгэхээр би ингээд салхилсан шүү дээ. Тэгэхээр миний дагснаас нөгөө нь миний өнөртөө ус, амьхийн ус өнөртнээ гэсэн үг. Тэгээд би ер нь бол их цагаан цамц нь цогцруугаа ер нь их цацдаг. Болдгоо мэлээ толботой олчдаг. За. Болохоор энэ хайрлаж цацдаг энэ коко шинэл мэрмэлс гэдэг усаа цацлаа. За бүтээр гараа авчихна. Өнөөдөр болохоор зүгээр л нэг хоол идэх шиг эхлээд бүтээр найзынхаа буйна гэд найзынхаа арт студиуд руу явж байна. Та манай буйна амар гоё зурдаг охин байгаа. Тэгээ студид дээр нь очиод бид хоёр тийм хичээл аваад хоёулаа зураг зурна. Тэгээд бүгдээрээ студид руу явцгаая. Лог үзэгчд өөрийгөө гоё хандлаач. За, намайг Буйна гэдэг. Зураач. Тэгээд мөн Art of Yubi-гийн үндэслэн байгуулагч гэж яВДэг. Тэгээд манай Art of Yubi маань болохоор Монголын хамгийн шилдэг уран зураач нар болон баримлч, юу н уран бүтээлч нарын ха бүтээлийг нь Монголынхаа зах зээл дээр болон олон улсын зах зээл дээр ингэж дамжуулан худалдаалдаг юм төв байгаа. Тэр дайми бит гоё болзоо хийж байгаа шүү дээ. Тэгээд гоё Буйнаих студид дээр VIP хичээл аваад гоё зураг зурах гэж байна. Тэгээд би өмнө зурж илээ. Ингээд зурж байгаагүй. Яна. Тэр дээр. Зөв зөв би бүгдийн гоё заагаад байгаа. Тэгээд VIP анги авах чинь өөр юм ичээ ами гоё гоё юм болтын бэлээ. Тэгээд ангиуд VIP ангиуд хичээл өгөөд тэгснээр төсөө өдөр бас хийж болно гэж бодлоо. Тийм. Тийм сайхан магад энэ төсөө өдөр хийсэн. Хамгийн гол төсөө өдөр болохгүй гэж гараа гасаа ямар та. Тэгээд манайд яадаг вэ гэхээр нөгөө 6-аас 10 хүн ирээд тэгээд гой зураг зураад тэгээд манайх эмсэнд хамт гэж ажилтгаа байгаа. Тэгээд маш гоё нэг одоо шампан сахнаас тэгээд гоё аа том юм уу тэгээд гоё гоё вайн уу даа бас
эндээс шууд аваад болсон ч нэ. Тийм. Тэгээд VIP хичээл маань болохоор одоо өнөөдөр энэ хоёр авч байгаа хичээл болохоор юу вэ гэхээр хоёр хүссэн зургаа зөвнө. Тэгээд чимэх надад харууллаа. Тэгээд энэ зургаа дуустал та юу маань хэдэн чигдэр хэдэн цагаар сух болсон ч таагаа. Тэгээд нөгөө гэртээ маш гоё өөрийнхөө гараар зурсан зураг тавьчихсан гоё шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд давхар дэрсэн зураг хаасан сайн шинжлэх ухаанаар хатцсан хүн стрессээ тайлж болдог. Депрешн гэсэн тайлагддаг юм байна. Тэгэхээр зураг зурх үед депрешн бүр 75%-аар тайлагдаж болдог гэх. Тэгээд тарих хамгийн амгалан. Одоо та яагаад гэж ойлгохоо. Би зураг зураад ихтэй хоёр зурнаас өөрөөч бодох юм байна. Яг энэ мэдрэмж нь гоё байдаг. Бараг юм ясан шиг юм шүү дээ. Яг л зинждэг ч стрессээ маш их байдаг. Тэгээд студент бүр амар гоё юм бэ нэг юм өөр орчинд ирсэн юм шиг. Тэгээд хэдэн хоног дараа гоё студент танилцуул. За хуцаа будаг болохоос сэргийлээд бит хоёр юм хормогч зүвчлээ. Цөөр нь усаар зурдаг. Өмнөд юм бидний гэж тос байгаа. Энэ болохоор тос. Тэгэхээр энэ тосыг бол ямар шиг хэрэглэхгүй. Тэгээд тойрог тойлон дээр нүүр гараа хэлчих өгсөн байгааз. Энэ ямар учиртай юм гэхээр ерөөсөө нэг биерээ цэвэрлэнэ. Тэгэхээр энэ нөгөө шингэлгчийг болохоор одоо ингэж будалтай биер ээлж штэ. Энд эндээ ингэж алчуурын дээр арчаад авчихаа. Аа усанд угаахгүй юм бэ тий. Угаахгүй. Усанда ингэж зүйл сууж байгаа. Харагдтгүй. Аа за. Ийм саарал тэгээд шар өнгийн тийм байна. За тэгээд эхлээд өнгнүүдээ сонгоод тэр хоёлаа эндээ нэг хөх өвөл зөрүн штэ. Тэр өвөл ойлгон өвөлний маягтай гаргах чинь. За саарал өнгө гаргаж байна. Биби юу ча? It's not for me to say you love. It's not for me to say you love. Go with the butter. Бараг дууссан юм шүү би. Тийм юм бол чинь. Ямар санагдаж байна? Аа гоё стресстэй. Аа амар стресстэй юм шиг л байна. Тийм гоё юм уу? Гоё нөө. Шуурч ирж байгаа. Дээр нь цагаан нар явчихгүй. Цагаан будаг эндээс. Миний үйл жоохон бараан санагдаад ахаар нь. Бит өөр жоохон өнгө оруулж. За бид хоёр зурга зураа дууссан. За биби юу зурсан бэлээ? Ямар байна? Баа гоё юм байна. Гоё мэдрэмж жат юм байна. Тайвшрал тий. Чамаг бас тэгсэн штэ айгу. Авьяастай байна гэсэн чи дахид зурх уу? Чи зурна. За би болохоор нэг үл харж зурсан. Гэтэ багшийнхаа тосломжтой ингэж гоё болгосон. Тэгээд тос бодог яг бодсноос амар жоохон хэцүү юм байна. Гэтэ амар гоё юм байна. Тэгээд утх нь болохоор харанхуй гэрэлтүүлэгч. Аа жаргал бэлгэлэгч гэсэн утгатай зураг байгаа. Ингээд тас харанхууд ингээд ийм гоё үйл гарч ирээд ингээд гэрэл өгч байна гэсэн үг. Үйл гэрэл өгдөг л дээ. Гэтэ миний үйл өгнө. Unicorn юу юм бэ да? Тийм за ингээд ийм гоё урлан дээрээ бит өрийг өрсөн буй надаа баярлаа. Ирсэнд баярлаа. Бит өөр хамт зурхад урамтай байна уу? Аа хамтээ ста гоё л да. Тэгээд хоёлаа хаяас тавьш. Баярлаа. Бит өөр дахиж ирнэ. Ирээрээ. Тэгээд үзэж байгаа хүмүүс ч гэсэн ирээрээ. Тийм энэ доор Facebook page-ийн ч юм уу бит өөр тавьчих эсвэл Instagram-ын бас утсыг дугаарыг тавьчих. Гоё залгаад мэдээлэл аваарэ. Манай олон зүгээр гацхан дүрмтэй ажилтай зүгээр ирээл жарга. Гоё дүрмтэй биш үү? Өөр ямар ч дүрм. За баяртай. Тэр зургаад зураад дуусаа гараад ирсэн чинь бороо орж ийн. Тэний ширүү арахгүй байх.
Одоо бас нэг гоё газар болчихно. Харин тийм. Тийш явцгаая. За бид хоёр дараагийн зөвсөл төр ирсэн байна. Central Tower дээр тэгээ 17 дахь юм байна. Extra мөр болох чинь. Үсэж өглөө. Зя тэгээ 17 дахь хурд байдаг. Хүнди. Changed my shoes. It's not for me to say you love. Go with the brother who you know how we do. It's. Ширин дээр ороод ирчлээ. Мистер Дан гэнэ. Миссуна. За юу нэг ширхтээ гээд гой вифтэй газар цахил өгчүүлэх зүгээр хэ тээ. Бид хоёр өнөөдөр нөх хосын багцтай ялцсан. Тийм хосын багцсан. За бид хоёрын хоолны багцны меню байна. Стейк байна, кейк байна. За тэгээд та бүхэн гоё ирэхээр нь харуулна. It's not for me to say. За бид хоёрын стартер ирсэн. Авокадо and crab salad. Гинэ. Looks yummy. Сах болоорой. За сах болоорой. Бид хоёр хамт амьдэрдэг ч гэлээ. Бас нэг ийм амар гоё дейт н тэрс яваагүй. Awesome man. Тэ явсач гоё байна. Тэ тай бас гоё. Гиннес юм бичлэгнээс бас өлгөр дөрөл аваад бас юм гоё дейт зохион байгуулаарэ. Чусия залуусаас Юусли мартчаг. Би баястык гэдэг. Баярлаа. Зааны сонсдог. Сахалцгаа. Баярлаа. Хэмэн харагдчих юм эсвэл үнхээр гоё харагдчих юм. Засаахан болохоорой. Койно. You should try. За бид төр хоол идчихлээ. Айн гоо амттайсан. Одоо хараад бид төр гоо кино үзээд тэгээд унтлаа. Хараад янзаг хүлээж байгаа хөрх юм. Яг тэр чи. Зя мэдээж болзонд явсан учраас бяцхан баглаа цэцэг. Өмнө нь дандаа цэцэг өгдөг байсан. Тэгээ энэ одоо хамт байгаа юм чи авч амжиж өгч үзсэн. Баярлаа. Нэг мэт алдай сэвэл зур сахалха Эцүүч ядраа амарсан ч юм уу Амрыг хоси ярэ сохосго Эмсгаа дараа Чаган сонч юм уу Улаан бакрын үдеш Бамуха Учирсан хоёрыгээрэ Айдоха Ийм хөөрхөн цэцэг өгсөн Бид өргөштэй ирчлээ
нүүр гараа угаагаад одоо кино үзээд унтлаа. Тэгээ энэ удаагийнхаа влогт байсан та нартай баярлаа. Хайртай шүү. When I popped off, then your girl gave me just a little